За сайн байцгаана үзэгчдээ Light News мэдээллийн хөтөлбөрийн сурвалжлах баг дунд говь аймагаас та бүхэнтэйгээ мэдчилж байна. За тэгэхээр бид бүхэн Баасан гаригийн өглөөний 9 цагт дунд говь аймгийн Мандал говь хэмээх хотод бол хүрэлцэн ирлээ. За тэгэхээр бид бүхэн Blue Sky Aviation гэдэг энэ нислэгийн үйлчилгээ үзүүлдэг компани хамт олонтой энд хүрэлцэн ирсэн байгаа. За тэгэхээр дунд говь аймагт бол 2004 оноос хойш ерөөсөө нийтийн нислэг бол одоо ерөөсөө буухай байсан. За учир нь бол 265 км байдаг Улаанбаатар хотоос. Тийм болохоор ерөнхийдөө нөгөө заснал зам тавигдсан учраас энд бол нийтийн нислэг буухай байсан юм байна. За харин Blue Sky Aviation компанийнхаа маань өнөөдөр гэрэлт өөд гээд хөгжлийн бишэлтэй хүүхдүүдтэй ажилдаг төрийн бас байгууллагынхныг энд байдаг хөгжлийн бишэлтэй хүүхдүүдийг үзүүлэх, тэднийг онцлуулах, зөвлөгөө өгөх зорилгоор бол авчирсан байгаа. Ингээд дунд говь аймагаас та бүхэнтэйгээ бид хамт байх болно. Тэгээд та бүхэн бидэнтэй хамт байгаарай. Дунд говь аймагт болж байгаас гэрэл гэгээтэй мэдээлэл, эерэг сайхан зүйлүүдийг бас бид бүхэн давхар сурвалжлана. Ингээд хамтдаа дунд говь аймагаараа хэлцгаая. Эрдэнэт хүний алтан амийг алт эрдэнэс мөнгө санхүү цаг хугацаагаар хэмжихийн аргагүй. Тийм ч учраас Монголын захиалгат нислэгийн уган компани Blue Sky Aviation-ы хамт олон осол аваарт орсон амь насандаа аюултай хүнд бэртэл гэмтэл авсан зэрэг зайлшгүй шаардлагатай нэн яаралтай тусламж үйлчилгээ хэрэгтэй байгаа өвчтөе хүмүүст тусалдаг. Тэд 2000 оноос хойш Cessna Grand Caravan хэмээх Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэсэн 9 хүний судалтай хөлгөөрөө осол авааргүй нислэгийн үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд гадаад дотоодын туршлагатай нисгэгчид ажиллаж байна. Ер нь бол бид нар арилжааны нислэг бол хийж байгаа. Яг бол арилжааны компани учраас. Гэхдээ мэдээж бас бид нар өөрснөө хоримтлал үүсгэж гэж бодож байгаа байхгүй. Тэр үүсгэж байгаа хоримтлаасаа бид нар одоо мөнгө төгрөгийн болцоо муутай ч юм уу эсвэл зайлшгүй амь насанд аюул тулгарсан хот руу сайн эмнэлэг рүү сайн эмч рүү ирэх шаардлагатай тийм хүмүүсийг бид нар өөрснийхөө сангаасаа тэр нөхөн олгорыг хийгээд тэгээд бид нар тэр хүмүүсийг нисгдэг байхгүй. Тэгээд ерөнхийдөө бол бид нарын хувьд бол зүгээр нэг хуруу гар нь хугарсан ч юм уу те зөвхөн тийм жоохон тийм гэмтэл бэртэл үед бол бид нар илүү нисээд байхаасаа илүү яг зайлшгүй амин тулсан одоо зайлшгүй сайн эмнэлэг рүү сайн эмч рүү ирэх ёстой хот руу ирэх ёстой гэсэн тийм тохиолдолд бид нар одоо тэр нөхөн олгороос ангараад сангаасаа мөнгөнд зарцуулаад нисдэг тийм онцлогтой байна. 1999 оноос хойш би бол ерөнхийдөө яг ертөнцийн эзэн бид нарыг намайг бол миний гэр бүлийг хайшин чиглүүлж байна. Хайшин залах бол гэж бид нар их боддог байсан. Тэгээд энэ нисгчийн мэргэжлийг сонгож авсан. Тэгээд энэ Mission Aviation Fellowship байгууллагт ажиллаж эхэлсэн. Тэгээд ертөнцийн эзэн минь та бид нарыг хаана ямар ажил хийлгэхийг хүсэж байна гэж байнга залбирж ийсэн. Тэгээд үүний хариу болгоод би одоо бас энэ ажиллаа хийж явж байгаамаа. Тэгээд Blue Sky-д одоо бас ирээд удаагүй энд ажиллаж байна. Олон хүмүүсийг нааш цааш нь нисэж байна. Олон хүмүүст тусалцаа дэмжлэг үзүүлж байна. Нислэгээр дамжуулаад ялангуяа өвчтөе, зовлонтой, яаралтай тусламж шаардлагатай хүмүүсийг бид нэр онгоцоор тээвэрлж байгаа. Тэгээд сүм чуулганы ажилчдыг албан хаагчдыг бас шаардлагатай газар нь хурдан шуурхай хөргөж байгаа. Тэгээд энэ бүх зүйлийг харж байхад бол надад их одоо гоё байдаг. Тэгээд үүний төлөө би одоо яг энд ирсэндээ маш их одоо баяртай байд юм аа. Хэдийгээр Blue Sky Aviation захиалгаар үн төлбөртэй нислэг үйлдэгч онцгой тохиолдолд бусдын алтан амийг аврахаар ямар ч үн төлбөргүй нислэг үйлдэх тохиолдол гардаг байна. Хэн нэгэн хүн мөнгөгүйгээсээ болоод алтан амиа алдахыг хүсдэггүй тул тэд энэ үйлчилгээгээ явуулдаг байна. Ер нь бол үндсэн хоёр шалтгаан байд юм аа. Бид нар энэ үйл ажиллагаа явуулж байгаа. Нэгдүгээрх нь болохоор зэрэг Иесус Христийн хайрыг харуулахыг бид нар хүсэж байна. Тийм Монголын хүн ардад Иесус Христийн хайрыг харуулахыг хүсэж байна. Тэгэд Монгол улсад байгаа олон тооны сүм шуулганууд байгаа газараасаа тэлж өргөжж олон хүмүүст Иесус Христийн сайн мэдээг зарлан тунхаглаарай гэж бид нар хүсэж байгаа. Тэр зорилгот нь бид нар өөрсдөө тус нэмэр болж одоо дэмжихийг хүсдэг юм аа. Дээрх хоёр үндсэн шалтгааныг бид нар шалтгаанаас уулзж бид нар одоо өөрснийхөө үйл ажиллагааг Монголд явуулж байгаа юм да.
Blue Sky Aviation компани бас нэгэн үйлчилгээ бол бусдад зайлшгүй хэрэгтэй байгаа тусламж үзүүлж байгаа байгууллагуудыг дэмжих юм. Тэд энэ удаа Дундгов аймгийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд үн төлбөргүй үзлэг хийж зөвлөгөө өгсөн Гэрэлүүд төрийн бас байгууллагатай хамтран ажиллалаа. Гэрэлүүд хөгжлийн төв нь 2004 оноос хойш хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг хөгжүүлэх хэл засал, хөдөлгөөн засал, боловсролын үйлчилгээ, хүүхдийн мэдрэлийн эмчийн үйлчилгээ гэсэн 4 чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бас байгууллага юм байна. Тэгэхээр өнөөдөр манайхаа амтлагаараа Дундгов аймагт ирсэн байна л да. Тэгээд бид нэр яах гэж байгаа гэхээр энд яг хөгжлийн бэрхшээлтэй тэгээд бид нарын тусламж хүрч чадахгүй байгаа хүүхдүүдийг үзэх зорилготойгоор ирсэн байгаа. Тэгээд яг одоо ингээд харах юм бол яг энд маш олон хүүхдүүд ирсэн байна. Хэрэгцээ бол нэлээд байгааг бол харж байна л да. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд ч гэсэн юм заана, юм сургана. Тэд нар маань бас хөгжих боломжтой байдин шүү гэдэг зүйлийг магадгүй бас ийм хүүхдээ ингэж боддог. За юм мэдэхгүй баха, хөгжихгүй баха гэж боддог. Гэхдээ хөгжлийн бэрхшээлтэй хүүхд маань заагаад зөвлөөд өгөх юм бол маш сайн болох боломжтой байдаг. Гэрэлүүд төрийн бас байгууллага болон Blue Sky Aviation компани хамтарсан ажлын үр дүнд Дундгов аймгийн 100 гаруй хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд бодиттой тусламж үйлчилгээ хүрч байгааг Дундгов аймгийн салбарын төлөөллүүд онцолж байсан. Манай хүүхдэд бол эхний ээлжинд бол нөгөө хүүхдтэйгээ одоо ингээд нөгөө дасгал яагаад одоо нөгөө уруул амны нөгөө булчин чангалах юм дасгалууд байт юм байна л да. Тэр чиглэлээр нь ямарч гэж ашлаад үзгээд хийж байна л да. Тэгээд энэ юуг бол би урд нь ерөөсөө нөгөө хийж үзэж байгааг байхгүй хүүхдтэй. Тэгээд одоо ямарч гэж туршаад үзээл гэж бодож байна. Тэгээд энэгээр бол ерөөхдөө нэлээд засал авнаа гэд сайн хэллээ. Тэгээд би бол болох байх ямарч гэж туршаад үзээл гэж бодож байна л да. Гэрэлүүд гэдэг энэ төрийн бас байгууллага юм байна. Энэ үйл ажиллагааг бид хүн бас дэмжин хамтарч ажиллахыг өдөх хүн одоо хичээн. Тэгээд аймгийн хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэгдсэн сэргээн засах тийм ээ. Эдгээр сэргээн засахын үйлчлэгийг авахын боломж нөхцөлийг хангаж өгөх үүднээс энэ төрийн бас байгууллага маань ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр эдний гаргасан энэ сан ажиллахыг одоо нийгмийн халамж үйлчлэгээний хэлтсээс бид хүн дэмжиж ажилланаа. Цаашид эдгийг бас уламжлах зүйтэй баха. Манай их бодлоор бол голцоо энэ Blue Sky-гийн агарын хөлөг бол өөрчлөлдөг. Өөрчлөлдөг очирны тохиолдол манай Blue Sky бол одоо голцоо их сайхан буйны ажил хийж явдаг. Энэ юу гэн зэрэг одоо манай болсон өвчтнүүдийг наачаас зөөх энэ асуудлыг бол нэлээд хэдэн удаа шийдсэн байгаа. Хэдийгээр манай Дундгов аймаг засмад замаар Улаанбаатартай холбогдсон ч гэсэн одоо яаралтай үйлчлэгээ авах шаардлага бол гардаг. Энэ үед бол Blue Sky бол төргийн шуурхай ирж бол үйлчлүүлдэг. За тэгэхээр гэрэлтэй мэдээллийн хөтөлбөрөөр сурвалжлах баг Дундгов аймагт өглөөний 9 цагт Blue Sky Aviation компани онгоцоор гэрэлүүд төрийн бас байгууллагын эмч нартай хамт буусан байгаа. Тэгээд яг одоо бол 1 цаг болж байна. Тэгээд 1 цаг болж байхад өглөөний 9 цагаас хойш ингээ ажилласан гэхэд яг одоогийн байдлаар бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэгчүүд маань хүүхдүүдэд үзүүлнэ гэсэн очор бол ерөөсөө тасраагүй маш их ачаалалтай эмч нар маань ажиллаж байна. Тэгэхээр хөдөө орон нутагт бол яг энэ хөдөлгөөн заслын, хэл заслын энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй ажиллах, зөвлөгөө өгөх нарийн мэргэжлийн эмчнэр бол мэдээж маш хэрэгтэй байгааг бол яг энэ очроос бол харж байна. За тэгээд Дундгов аймгийн нийгмийн халамжийн хэлтсийн дарга бол бидэрт хэлэхдээ Дундгов аймагт бол 200 орчим хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд бол байдаг. Тэгээд энэ хүүхдүүд маань сургуульд бол яг жирийн хүүхдүүдийн адилаар хамрагдаад явж байгаа. Харин яг нарийн мэргэжлийн эмчнэрийн зөвлөгөө бол одоо хараахан өгч чадахгүй байгаа гэсэн ийм албаны мэдээллийг бол өгсөн байгаа. Тэгэхээр энэ гэрэл өдрийн бас байгууллагын хийж байгаа энэ үйлчлэл, энэ ажил маань бол аслагдсан аймагуудад, аслагдсан сумуудад, за тэнд амьдарч байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг эхчүүдэд хаана хандхаа, хаанаас зөвлөгөө авахаа мэдгүй байгаа энэ эцэг эхчүүдэд хүүхдүүд бол маш нүдэ олсон, цаг үеэ олсон ийм тусламж үйлчлэгээ байна гэж бид бүхэн харж байна. Тэгээд гэрэл өдрийн бас байгууллага бол энд нэг хил засалж, нэг хөдөлгөөн засалж, за мэдрэлийн хүүхдийн эмч гэсэн ийм бүрэлдэхүүнтэй бас боловсролын зөвлөгөө өгж байгаа гэсэн бүрэлдэхүүнтэйгээр бол ажиллаж байна. За цаашдаа бол хаана одоо яг энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн тусламж үйлчилгээ, зөвлөгөө, онцлогоо хэрэгтэй байна. Тэр газруудад бол гэрэл төвийн эмч нар маань очиж ажиллах юм байна. Ингээ анхаарал тавьсанд баярлалаа. Дундгов аймгийн эрүүл мэндийн газрын харьяа, эрүүл мэндийн сургалтын кабинетээс лайв төс мэдээллээ.